그때 몽고도 신자 신가 트라스 2000 거룽고로 아니 두터 살에 28년 어들 우스의 호랄 두르근 믿둘서 몽고도 신 늑친 두스의 2024 아니 두스의 호랄의 믿득들 2025와 2026 아니 두스의 төсөөллийн тухай хуулийн төслийн хилц хэсэг асуудлыг улсын их хурлын чуулганы 2023 оны 5 дугаар сарын 19-ний өдрийн хурлаанд хилцэж анхны хилцүүлэг бэлтгүүлэхээр төсвийн байнгын ороон шилжүүлсэн. Төсвийн байнгын ороо 2023 оны 5 дугаар сарын 19-ний өдрийн хурлаанаа дээрх хуулийн төслийн анхны хилцүүлгийг Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгэн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж хуулийн төслийг зүйл бүрээр хилцсэн болно. Байнгын хорооны хурлаанаас хуулийн төслийн хилцэх үед улсын хурлын гишүүн Бачаргал хуулийн төсөлд хүүхдийн мөнгө хэмжээний бүрэн тусгасан эсэх хүүхдийн тэтгэмжийн нэгдсэн төсвийн зардал ачаад үзүүлж байгаа тус зардлыг нэгдсэн төсвийн зардлаас ирээдүйн үе санд шилжүүлж хүүхдийн хуримтлалтай болох боломжтой эсэх үр дүндийн төсвийн тэнцлийг сайжруулах боломжтой эсэх мөн засгийн газрын өрийн хэмжээг хуулийн төслийн танилцуулга дурдсан 49 хувьд барих боломжтой эсэх талаар Улсын их хурлын гишүүн тэмүүлэн төсвийн доктортой байдлын тухай хууль болон төсвийн хүрээний мэдэгдлийн хэлбэрлэлтгүй даган 2024 оны төсвийн төслийг боловсруулахдаа энэ удаагийн төсвийн хүрээний мэдэгдэл нийцүүлж боломжтой эсэх талаар асуулт асууж хариулт авлаа. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын их хурлын гишүүн Бачаргал засгийн газрын өрийн дотоодын нийт бүтээгдэхүүн нийцлэх хувь 69-51 болгож мөнгөн дүн тус тус бууруулах гэсэн зашмын зөвлөлд санал гаргасан хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжээгүй болно. Монгол улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2025-2026 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт зашмын зөвлөлд саналыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2025-2026 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн анхны хэлцүүлэгт явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг элчин шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. За сангийн сайд болдын жохлон сангийн амны төрийн нэрэмчгийн дарга Жигжлийн Ганбат. Ажлын хэсгийн нэрийг авах шүү дээ. За Санжаа төрдөгчэн сангийн амд байгаа тийм. Сангийн амны төсвийн бодлогын газрын дарга Санжаа Мижид төржийн Санжаа төрж Төсвийн бодлого төлтийн газрын дарга, сангийн амны татрын бодлогын газрын дарга Бян Барагчаагийн тэлмүү, сангийн амны хөгжлийн санхүүжилт төрөнг оруулалтын газрын дарга Чой Гүнсэнгийн Чимэг Сүрэн, сангийн амны санхүү төсвийн судлаа